Харам зэрэг үзэгчтэй өнөөдрийн тодорхойлолт болон эхэлж байна. Өнөөдрийн зочноор Улсын хурлын гишүүн Баасах оролцож байна. Тэрний юм танд энэ өрөө мэндийг хүргэе. За та бүхэнд бас энэ өрөө мэндийг хүргэе. Тэгэхээр өнөөдөр Улсын хурлын 2013 оны намрын чуулга нээлттэй хэлэлцсэн шүү дээ. Тэгэхээр энэ удаагийн намрын чуулганаар 19 хуулийн төслийг бас авч хэлэлцэн одоо шийдвэрлэнэ гэж ярьлаа. Дээрээс нь ээлжид бус чуулганаас орж ирсэн нэр бүхий 5 хууль байгаа шүү дээ. Хамгийн түрүүнд Монгол Улсын төсөв дээрээс нь мөнгөний бодлогынхаа тухай бас хэлцэх хэрэгтэй байх л да. Тэгэхээр гишүүний хувьд аль асуудлаа бид хамгийн түрүүнд барьж авах хэрэгтэй? Юуны өмнө эхлээд бол мөнгөний бодлогын асуудлаа ярих хэрэгтэй. Энэ утгаараа бол өнөөдөр улсын хурал дээр Монгол банкнд бас тодорхой хэмжээний шалгалт оруулсан байж байгаа. Хоёрдугаарт нь мөнгөний бодлогыг өнөөдөр тодорхойлохдоо зайлшгүй төсөвтэй холбоо ярих хэрэгтэй. Яагаад өнөөдөр Монгол банкны ерөнхийлөгчөө үүд тийм ээ инфляцийг барьж чадахгүй байна. Дээрээс нь яаж яагаад одоо өнөөдөр тийм ээ долларын ашиг өсөд байна, юмны үнэ нэмэгдээд байна. Энэ бүх асуудлуудыг талбараас нь хэлцэх шаардлагатай л гэж би үзэж байна. Тэгэхээр Монгол банкны ерөнхийлөгч зод жаргалын тухайд бол одоо өчигдөр улсын хурлын дараад бас мөнгөний бодлогын тухай төслийг бас өргөн барьсан шүү дээ. Гэхдээ 13 онд одоо яг санаж байгаагаар бол 2013 онд Монгол улсын одоо мөнгөний хөөг бол одоо 8% инфляцийг барьж чадна. За 14 оны төсвийг батлах үед инфляци бол 6% төрсэн байна гэсэн амлалтыг тухайд өгж байсан. Гэтэл өнөөдөр бол байдал эсрэгээрээ байгаа. Тэгэхээр энэ нөхцөл байдлыг та яаж харж байна? Яагаад бас төсвийн тодтгол хийхээр болчоо 1.5 их наядаар яагаад бас төсөв бас ингэ цоорхоо болчоо тий? Энэ тухайд бас та ямар байдлаар харж байна? 1.5 их наяд гэдэг бол асрах тоол л доо. Сая улсын хурлын дараагийн чуулганы нээлтэн дээр бид нар болуулаа төсвийн төслөө нөгөө нарийн тооцоог өгөр хийсэн байна. Эмнээс болоод өнөөдөр бол алдагдал үрлээ гэж ярьсан. А би үүнтэй санал нийлэхгүй байгаа. Өөрөлдөх юм бол засгийн газрын буруу бодлого, засгийн газрын буруу үйл ажиллагаанаас болж л өнөөдөр алдагдал үргэж яана гэж ярих хэвээр. Ягд бол төсөв батлсан нь хууль нь буруу гэж байдгүй. Хуулийг хэрэгжүүлж байгаа чиг үүргийнх нь тэр субъектт л гол асуудал байдаг. Тэр утгаараа бол өнөөдөр энэ төсвийн алдагдлын асуудлыг ч гэсэн өнөөдөр нухацтай авч хэлцэх шаардлагатай гэж үзэж байгаа. Чуулганы нээлтэн дээр бас хөгшөний хувьд каск өмссөн орж ирсэлтэй цифр касктаа орж ирсэн. Тэгэхээр энийг бас одоо олон хэвлэл мэдээлэл олон талаас нь тайлбарж явах шиг байна л да. Яг таны хувьд яагаад каск өмсөж орж ирсэн бэ? Яг нь 3 шалтгаан байна л да. Нэгдүгээр нь бол өнгөрсөн жил бол анхудаа би хурлын гишүүний хамгийн анхны намрын чуулганд орж явахад бол улсын хурлын дараа захирамж гаргаад барилгын аюулгүй ажиллагааны талаар бол хэлийг шийдвэрлэх гэсэн. Өндөр ихсэн том ярьсан. Тэгээд чимээг болгуулсан юм асууд болчиход байна гэж би нэгсэн та сануулга өгч. Хөрөглөх юм бол бид нар юу гэх юм бол нэгдүгээр сургуулийн ажилтнууд гэдэг ерөнхийлөгчийн өвлийн өргөнөөс хаваалаад авилгалтай тэмцэх газар хүртэл сөүлэн гудамжаар явахад алхам дутам байсан шинэ барилга болгоны ард тал зөрчил байсан. Нарийн ухаан бол гемт хэргийн шинжтэй зүйл байхыг үсэхгүйсэн. Тийм учраас энийг яаралтай шийдээ асуудлыг хурдан шийдээрэй. Тэр үедхэл зарим материалыг би авилгалтай тэмцэх газар өгчөөд байхад өнөөдөр хүртэл ямар нэгэн хариу үйлдэл хийгдэхгүй байна. Тэр утгаараа өнөөдөр харин Эрдэнэт хүний аймаг бол үнгүүд хандлага руугаа орцсон. Тэгээд ирэх мэд бол юугч зөвшөөрүүлдэг, юугч одоо баталгаажуулдаг ийм байх хэрэггүй гэж. Хоёрт нь бол яг нь нөгөө каскыг би юугаар болсон орлуулж явах хамгаалт гэсэн утгаар. Яагаад гэвэл юмны өнөөс чич. Одоо өөрөглөх юм бол бензин 50 төгрөгөөр нэмлээч гэдэг юм уу? Долларын ханш өслөөч гэдэг юм уу? Одоо төтөлдөр өвлийн бэлтгэл ямар хөд төвшөнд байгаа вэ? Энийг бид нар бол анхаарах хэрэгтэй. Бид нар өнөөдөр ураны нэг компани, одоо жишээлбэл Арива гэдэг компанид 9 сарын 17-нд 34% засгийн газар хийсэн ажил. Гэтэл бид нар өнөөдөр ураанаас болж хордсон уу? Ураанаас болж хордоогүй гэдэг дээр ямар нэгэн дүгнэлт хийгээгүй мөртлөө яаран сандраа ингэж гадны одоо юу гэдэг юм? Засгийн газруудын аманд ороо явж байгааг бол би эсрэг үзэж байгаа. За гуравт нь бол мэдээж бол тэн дээр ба зурган чухал да. Нэг охин шаар одоо юу гэдэг алдчихж байгаа тэм зураг байсан. Өнөөдөр охид эмэгтэйчүүдээ тий тэр тусмаа өнөөдөр бол эмэгтэй хүүхдгийг бол бид нар бас маш одоо хамгаалтанд авах хэрэгтэй. Сая гэхдээ л одоо 30 цаг өгдөгчөө нас барлаа гэж хэвлэлээр гарч ямар аимшигтай мэдээ вэ те. А эсвэл ингүүнийг аль тэр хөөх охин байсан мөрөөдөл нь алгуулчлаа ч гэдэм юм. Тэгэхээр өнөөдөр юу гэх юм бол бид нэр үр хүүхдтэй одоо анхаарах шаардлагатай байна. Тэрний төлөө өнөөдөр улс төрийн бодлого анхаарах хэрэгтэй байна. Нөгөө яриад байгаа нөгөө эмэгтэй гишүүдийг одоо бас энд анхаараач гэсэн
санаагаар тийм одоо юу гэдэг нь каск зүс. Зүгээр энэ бол Германы соёл тоо. Австрийн одоо хүчрэх хилийн бус аргаар үйлчил бодлоо илэрхийлж яах хэлбэрлэхгүй. Магадгүй шуулганы хэлтэн дээр яваад очиход ангичи хөөхтүүд гэж болно шүү дээ. Бусад гişүүд өөрөө ч каск өмсөн учраас нэг ойлгосон болов. Яг нь зарим шоол бол янз бүр болж ирсэн. Гэхдээ би ямар офшор данстай болчоод шоолулж байгаа биш тийм ээ. Бид нар өнөөдөр офшор данстай болчоод сэтгүүлчдийг өнөөдөр над офшор дансын минь битгий яриач гэж айж байгаа биш. Бид нар өнөөдөр зүгээр л нөхцөл байдлыг Монгол улсын үндэс суулиар ардчлалын үнэт зүйл чинь хүн үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх нэг хэлбэр шүү дээ. Өсвөгчдийн өдрийн тодруулга болон интервью өндөрлөж байна. Өнөөдрийн зочин нар улсын хурлын гишүүн Баасан Хөө оролцлоо.